үүнийг шийдэх гээд л одоо бид нас эрчим хүчтэй одоо Эрдэнэ өрөнгийн станц цементний үйлдвэр малын гаралтай түүхэд боловсруулах одоо үйлдвэр технологийн парк зам харгуй барих гээд яваад байгаа юм л та. Харамсалтай одоо үүнийг эсэргүүцсэн хүмүүс их гарах юм аа. Сая одоо Монгол Улсын ерөнхийлөгч Эрдэнэ өрөнгийн станцын төслийн одоо барилга барих газар дээр очсноос хойш хэсэг нөхдүүд одоо Эрдэнэ өрөнгийн станц буруу юм алгаа, муу юм алгаа, байгаль орчин сөрөг нөлөөтэй ховд гол одоо харуулснаар ширэх нэ, цөлжилт бий болох нэ гэд одоо яриад эхэллээ. Чойлсон сайдаа та бас өөрөө хамт очсон. А гэтэл таны танилцуулга дээрээ сарж явах сая нар салхины станцаас илүү усан цахилгаан станц хэрэгтэй. Дэлхийн нийтээрээ усан цахилгаан станц илүү одоо хэрэгтэй гэдэг ойлгож байна. За дээрээс нь дулааны станц татгалзаж байна гэдэг асуудал ярьж байдаг. Сая ус танилцуулга хэллээ л да та бас. Гадаргын болон гүний усны нөөцийг нэмэгдүүлнэ. Орчныхад байгаль орчны хувьд одоо орчны чийгшил бий болно. Энэгээр одоо усан цахилгаан станц Эрдэнэ өрөнгийн станц бол их зөв юм байнамаа гэдэг ярих юм. Яг энэ одоо байр суурь чинь зөв үү? Ард иргэдийн ойлголт одоо жоохон өөр ойлголт байгаад байна юм аа. Энэ байгаль орчны үнэлгээ одоо сайн хийсэн үү? Энд дээр та бас одоо иргэдэд зөв мэдээлэл өгөөч. А тэгэхгүй бол тэгэл ерөөсөөл Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станц ховдгол шиг нь харуулснаар алга болох нь цөлчихнэ гэдэг юм одоо сүүлд их явж эхэллээ. Энд дээр нэгдүгээрт нь хариулт өгөөч. Хоёрдугаарт нь тэр нөхөн олгуурын асуудал. Нөхөн олгуур дээр бас иргэд бас нэлээд асуудалтай байна. А тухайн усан сан бүрэлдэх газарт бол гацаа авахгүй нөхөн олгуур олох ёстой. Тэр Ус аймгийн иргэд, Баян үлгийн аймгийн иргэдэд. А гэтэл одоо станц барихтай холбоотойгоор тээвэр хийгдэн, тээвэр хийгдэхтэй холбоотойгоор төр зам барин, төр замууд дээр тоосчлт нэлээ үүснэ. Үүнтэй холбоотой бас Эрдэнэ өрөөний сумын иргэд бас тоосчлтын асуудал нэлээ ярьж илээ. Үнэхээр одоо асуудалтай шүү. А тийм болохоор бидэнд бас нөхөн олгуур олгооч ээ гэсэн. Тийм болохоор одоо энэ тоосчлттай холбоотойгоор хацаа авахгүй энэ Эрдэнэ өрөнгөөс станц баригдах хүртэл хугацаанд энэ дээр одоо бас нөхөн олгуур одоо хэрхэн яаж олох вэ? Энэ гэдгийг асуултнаас хариулж өгч хөөр байгаль орчны үнэлгээ өнөхөр зөв сайн хийгдэж чадсан уу? За дээрээс нөхөн олгуурын асуудлыг дахиж үс ярих бололцоо байна уу? Гарцаа авахгүй одоо бас нөхөн олгуур олох ёстой. Одоо ингээд ичсэн л дээ. Цахилгааныг нарнаас салхинаас гаргаж авч болдгоо. Тэгтэл одоо заавал Эрдэнэ өрөнгөөс станц гаргаж яах гээд байгаа юм бэ гэдэг одоо хүмүүс ингэ шүүмжлэл эхэлж байна. Усан цахилгаас нь барьж явах гэдэг юм гээд. Эдгээр та бас нэг иргэдийн бас нэг зөв мэдээлэлтэй, зөв ойлголттой болох мэдээллийн зөрүг алга болох асуудал ярихгүй бол одоо та бүхэн бас энэ тал дээр цаашдаа нэлээд ажиллахгүй бол нэлээд одоо тийм сөрөг хандлага бий болох нь. Ерөөсөө л одоо юу гэдэг. За чаожос 6 минут байна. За эмчлэгчдэд энэ та өдөр иргэлэгчтэй цуг сая гэдгээр өнгийн өмнө ажиллаад ирсэн. Одоо цөлжин мөлжин гэдэг ингээд янз бүрийн юу яриад байгаа нь бол зөвхөн улс төрийн юу юм байлгүй дээ. Энэ цөлжихгүй эсрэгээр юу ус хоригдлагданаа. Одоо энэ дээр би бол над юу хариулах юу алга ус төржилж байгаа байлгүй гэж л одоо дүгнэх ш. Хардхаш. За нөхөн олгуурын тухайд бол тэр 270 усан сан бүрэлдэх газарт бол 270 орх. Одоо нөлөөлөлт автж байгаа. Ус аймгийн өмнөгов сум уласт баг дээр талаас 100 125. А Баялаг аймгийн Баян нуур сум талаас бол ховдголын баруун талаас бол 145. Нийтдээ 1241 иргэн энэ усан сан бүрэлдэх хэсгээс шалтгаалаад нөхөн юунд олгуур авч байгаа юм. А энэ 270 өрх бол ер нь ергээд энэ усан сан бүрдсэн тохиолдолд бол бүрэн нөөж явахаас ондоо арахгүй юм байна л. Эдийн засгийн нөөлгийн шилжүүлэлт хийхдээ ондоо арахгүй. Тийм учраас ерхэн бүрдэн 15 сая 200 мянган төгрөг олох ийм шийдвэр засгийн газраас гаргаад их урлаас ч одоо 4/1 нь бол 23 оноо төсөв суудсан. 4/3-ыг нь бол 24 сулгана гэж сая засгийн газар тогтоол гаргасан ийм байдлаа. За Ховд аймгийн Эрдэнэ бүрийн сум талаас нь бол төвөрөнд ярьж байгаа станц барагдах үед бол тодорхой хэмжээний тоосчилт үүсгэхийг үгүйсэхгүй. Иргэд нөхөн олгуур өгөө гэсэн ийм одоо хүсэл тавьж байна лээ. Энэ асуудлуудыг бид нар юу эргэж судлаа. Төслийн нэгжтэй бид нар юу төлөвлөгөө гаргаад ирэх гэсэн ийм асуудал ярьж байгаа. Мөн ялгаагүй тэр Ус аймгийн өмнөгийн сум
Баялгаан Баян нуур сум дээр бол бид нэр дутуу орхигдсан байна. Бидний орхигдулсан байна гэсэн юм гомдол байгаа. Тийм учраас тэр байгаль орчны нөлөөллийн наривчлан үйлдвэр хийсэн энэ компаниг бол дахин ундаа компани нэмэлт асуудлаар энэ маргаануудыг бид нэр 2 3 дугаар үйлрэлдээ багтаж зэгцэлж нэгтлэлт нь гараад дуусахаар ийм төлөвлөгөө тааталж байгаа. За нар салхины станцын тухайд бол ойлгомжтой шүү дээ. Нар орохоор цахилгаан эрчимгүйч үйлдвэрлэх байна. Салхи цогсохоор цахилгаан эрчимгүйч үйлдвэрлэх байна. Ямар ч хэрэглэгч өнөөдөр нар орохоор юм уу эсвэл цахилгаан цогсохоор миний цахилгаан эрчимгүйчний хэрэглээг хязгаарлаа. Би цахилгаангүй суужаа гэдэг ийм зөвшөөрдөг хэрэглэгч алга байна. Тийм учраас нар салхиттай тэнцэх хэмжээний чадлыг хаа нэг газар нөөцлж захиалгах шаардлагатай. Ус бол шаарлагтай давуу тал нь бол усан цахилгаан станцын давуу тал бол эргэлийн өсөнгүүд усаа нэмээд турбин нэмж ажиллаад үйлдвэр төхөлтөн чадлаа бол маш богино хугацаанд маневрлах чадвартай. Нар салхи ус гурыг бол нэг ангилд орохгүй. Хэдийгээр бүгдээрээ сэргээх боловч тохируулгын үед бол нөөрснээс илүү одоо давуу чадалтай байна. Эрдэнэ өрөнгөө усан цахилгаан станц зорх юм бол магадгүй ямар ч одоо Орос улбаноос бол Китаас ямар нэгэн тохируулгын пүнгцгээр бийтан ажиллах болцоод. Ягаад гэвэл хэрэглээ өссөн үед үйлдвэрлэх хөтөн чадлаа нэмчих, хэрэглээ болсон үед үйлдвэрлэх хөтөн чадлаа багасгах усаал тохируулгын давхар ийм давуу талтай. За сандгийн баямцагт шин тодруулж байна. 1 минут. За дулааны станц улугаас нүүрс төлдөг учраас байгаль орчин сэргийлэхэд ойлгомжтой. Дэлхийн нэдэ татгалзаж байгаа. А сэргийлт эрчимчнээс нар салхины талаар та үндсэндээ бол бас нэг зүйл усан цахилгаан станц сул талтай бас нэлээд сайн тайлбарлажлаа. А усан цахилгаан станцыг та харин бас илүү одоо байгаль орчинд дээлттэй гэдэг тал дээр нэмэлт хариулт өгөөч. Одоо ялангуяа баруун бүс нутагт тайшр усан цахилгаан станц баригдсан, дөрөвний усан цахилгаан станц баригдсан. Энэ одоо бүгдээр л асуудалгүй ажиллаж байгааг би ойлгож байгаа. А энэ дээр одоо үнэхээр одоо давуу талтай нь юу байна, сул талтай нь юу байна? Байгаль орчинд бол ард иргэдэд тийм сөрөг зүйл байсан уу, байгаагүй юу? Энэ одоо ямар хөө байдгийн бол энийг хариулж өгөөш. Яа харахгүй одоо Эрдэнэ өнгийн станц бол 1968 оноос хэрэгцсэн. 50 гаруй жил яригдчих. 2014 онд энэ Эрдэнэ өнгийн станц байх шийдвэр гарч ирсэн. 2018 онд Монгол Улсын ерөнхийлөгч ерөнхий сайд байхдаа санхүүжлаасан шийдэж байсан. Ингээд арайч юу тийм үү 50 гаруй жил яриад ингээд явж байгаа төслийг цааш ингээд явуулчих гээд одоо оролдох хөөцөлтгөр тэгээд дундаас ингээд гацаасаад гарч ирээд байх. Энэ зөв. За утгатгын чаожил сүрэн сайд хариулъя. За бүмцэг сайд дантаа манай эрчим хүчний бүрэн дээрэн салныг байгаа маа. Зүгээр нэг зүйлийг нэмэт хэлэхэд усан цахилгаан станц ийм онцлогтой юм байна. Одоо энэ 271 орчим сая доллараар баригдаж байгаа энэ станц. 1000 хүртэл ёо цахилгаан эрчим хүч шугамын хамт. Эхний нэг 18-19 жил одоо 2045 он хүртэл гэсэн үг. Ашиглалтанд орсноос хойш 18 жилийн дотор эрчим хүчний үн тариф бол өндөрдөө 7-8 центр баруун бүс рүү нийлүүлнэ. А эхний хөрөнгө одоо хөрөнгө оруулалтаа нөхөд дууссаны дараа бол урсгал зардал их багтаа. Цаашид дахиад 80-90 жил баар 100 жилгээд утах юм бол 80-90 жил бол ийм айгүй хямдхан цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх ийм бол цаг үрд. Хоёрдугаар би сая ярьсан тохируулгын пункт за хадгална. Өөрөөс нь гарах цахилгаан эрчим хүчний үн хөрөнгө оруулалтаа нөхсний дараа 2045 орчим Өшөний Эрдэнэ бүрэмд барихгүй л тэр Баянгорын байдрын гол дээр усан цахилгаан станц барьчих. За хасуурын гав үг шүү.